Өнөөдрийн бичлэгээр болохоор гоё зураг зурна. Би ингээд өчтөр илүү очиодоо нэгээс бэжтэй 12 хүртсэн бид. Гэ. За 17 юм байна. Нэгээс 17 хүрт битсэн. Миний нөгөө энэ дэвтэр. За тэгээд одоо бүгдээрээ одоо гоё бичлэг хийх болгоно дандаа хаяад өөр юм хаяад энийг хийх болохоор ганц ганц emoji зураг зураг явъя гэж бодчихъя. Бараг л энэ гэсэн үг би яг бичлэг хийгээгүй зурч үтхэн. За одоо бүгдээр гомцны зурх уу? За гомцны зуръя. Пэйж таа. За энэс нэг төр зурч. Яагаад гэвэл өнөөдөр би бичлэг хийж байгаа болохоор ингээ муухай зуръя. Би сая борог зурчлаа. Яагаад вэ ингээ та нар share subscribe like дараа дүрхээ дараад өгчих юм бол коммент тэр бас юм өгнөл бичвэл яг хөрнөх та нар би ингээд хоёр утсан дээр ингээд YouTube хийдэг. Нэг нь болохоор энэ нэг хөшин хүний нэртэй нөгөөх нь болохоор анх цэцэг гэсэн миний зургаагаар лол гомжаа. Энэ дээр болохоор нэг зүгээр хүүхдийн нэг зураг тавьсан байгаа. Та нар мэднэ. За тэгээд ийм их зурсан. Я би нэг бичлэг за энэ биш шүү. Маргааш маргааш би хийхгүй маргааш үгүй нөгөөдөр юм уу хиндэ мө нөгөөдөр маргааш өнөө би маргааш хиймээр байна л та гэтээ маргааш би найзтайгаа уулзсан. Гэтэ яг хуу найзгаа ирээгүй үед нь хийж болох юм. Найз мэн өдөрхөн ирнэ. Баяртай. За та нар энийг ойлгоорой. Энэ зүгээр нэг энэ нэг юм гарсан. Та нарт харагддаггүй. Нарт харагддаг. За ингээ нэг жижиг юм